Монсодор хэвлэлийн газрын хүүхдийн номын жангар редакц Шинэ дэлхий телевиз хамтран бүтээв. Залхуу өрөв тас. Өвлийн урт шөнө өвч биен бэрч өрөв тас шувуу даарахта. Өөрийн гэртээ болъё. Маргааш гэхэд ясан гэрээ барьчих. Гэж үнэн зүрхнээсээ хүсэж үр цайхыг л хүлээжээ. Маргааш өглөө болж мандах нар гарахад азар тэнгэрч бүлэрч амтан бүхэн баясгад өрөв тас шувуу нисэж өндөр ууланд гараад өргөө гэрээ барих өнөөх бодлоо мартчихжээ. Дараах шөнө нь болоход дарахын ихээр даарч Тэ. Яг л маргааш заавал ясан гэрээ барья. Гэж үнэн зүрхнээсээ хүсэж үр цайхыг л хүлээжээ. Өглөө дөнгөж боломогц өнөөх бодлоо мартчихж. Шүн болгон бодсоор шүлэг нойрондоо шийдсээр бүтэн өвөл өнгөрөхөд бүтсэн юм юу ч байсангүй. Даарахын ихээр даарч, дагжихын ихээр дагжиж хад чулуу бараадсаар хариу өвлийг баржээ. Хад чулуунд хадгалалтай биш. Хайр чулуунд тавилттай биш дээ. Өндгөө гарахаас нь үүр засч авна. Гэж өрөв тас бас л бодож гин. Өнөөдөр ч яах вэ болий гэж маргааш өдрөл яг хий гэж маш тодорхой болцож гинэ. Өдөр шөнө ээлжилсээр өрөв тас шувуу хойшлуулсаар өндгөө гарах болоход үүр гэргүй байжээ. Энэ жил ч өнгөрлөө шүү. Ирэх жилэл заавал барихас. Гэж өрөв тас шувуу шийджээ. Өчнөө чудаа бодож дараах жилд нь дандаа ингэдэг байж л дээ. Олон жил өнгөрөхөд огт өөрчлөгдсөн юмгүй гин. Даанч залхуу зангаасаа болж даарч явдаг болжээ тэр. Өөрийн гих хоронгоо өндгөө хийх үүргүү өдийг хүртэл тэгээд өрөв тас шувуу зовж явна да. Монсодор хэвлэлийн газрын хүүхдийн номын жангар редакц Шинэ дэлхий телевиз хамтран бүтээв. Хүүхдүүд орчин тойронтойгоо тойрон хүрээлж байгаа тэр зүйлтэйгээ танилцах явцдаа бол ойлгомжгүй зүйлүүдтэй маш их учирдаг. Тэгээ энэ үед бол тэр зүйлийг танин мэдхийн тулд өөрөөсөө ахмад хүмүүсээс, эцэг эхээсээ, эмээ өвөөгөөс ах эгч нараас бол яагаад гэж байнга л асуудаг шүү дээ. Тэгэхээр яг энэ үед эцэг эхнэр маань хүүхдийг үнэн зөв баталгаатай мэдлэг яг энэ үед л олгож зөв чиглүүлэх учиртай юм байна. Тэгэхээр эцэг эхнэрийн маань гаргадаг нэг том алдаа юу вэ гэхээр тэр бүрчлэн бас хүүхдээ яагаад гэсэн асуултанд хариулж чадахгүй байх, тийм мэдлэгтэй байх, мэдлэггүй байх. Дээрээс нь бас сургуульд энэ мэдлэгийг олгох чухал уу гэсэн тэр итгэл үнэмшлэр ханддаг учраас тэр бүрчлэн бас хүүхдтэйгээ яагаад гэдэг тэр асуултанд нь төдийлөн хариулж мэддэггүй. Яг уу энэ болгоныг тэнцвүүлж гэдэг юм уу дутууг нь нөхөх хамгийн том их сурвалж нь юу гэхээр ном болж таардаг. Дэлхийн томоохон компани болох Тикагийн
гайхамшигтнүүд энэхүү цувралыг манай Монстр хэвлэлийн газраас албан ёсны хэрэгтэйгээр гаргасан байгаа. Энэхүү ном юу вэ гэхээр хүүхдэд маш энгийн тайлбартаагаар одоо дэлхий болон од гарагс ер нь одоо тойруулан хүүхдийн эргэн тойронд харагдаж байгаа, тойрон хүрээлж байгаа байгалийн юмс үзэгдэл одоо шинжлэх ухаанаар бүтээгдсэн машин одоо хэрэгжилж байгаа өдөр тутамдаа хэрэглэдэг тэр зүйлсийн талаар одоо маш энгийнээр тайлбарлаж хэлсэн номнод байдаг. Яг Декагийн энэхүү цуврал бол 8-аас дээш насныхан зориулагдсан гэж бид нар үзээд байгаа. Тэгэхээр энэхүү номноос одоо Монстр хэвлэлийн газраас гаргасан 12 цуврал байж байна. Өөрөөр хэлэх юм бол сансрын тухай, хүний биеийн тухай, далай тухай, мөн одоо хүүхдүүдийн хамгийн их сонирхдаг Цезар, Рецро тэгээд мөн далайн дээрвчний тухай, ер нь энэ одоо дэлхий юунаас бүтдгийг, чулуулгийн тухай гих мэтлэн маш олон цувралыг гаргасан байгаа. Түүнчлэн бас бид бүхэн танин мэдхүү номоос гадна уран зохиолын номыг бас их нэлээд төлхөө гаргадаг. Энэхүү одоо уран зохиолын ном маань мэдээж хүүхдүүдийн одоо зан хүмүүжил, боловсрал, танин мэдхүүд маш их хэрэгтэй байдаг. Хамгийн сүүлд одоо манайх Шведийн маш алдартай зохиолч Линдгрений зохиолуудыг цувралаар гаргаж байгаа. Одоо уншигчдын хүүхдүүдийн сонирхлыг татдаг маш олон цуврал байдаг. Түүний дотроос бол энэ сансар гэдэг цуврал бол бас хүүхдүүдийн нэлээд бас сонирхон уншдаг цувралуудын нэг. Учир нь юу гэхээр сансар одоо өгтөргөө бол одоо багчул хүүхдүүд төдийгүй томчул хүртэл одоо хүртэл бүрэн одоо өөрийнхөө нууцыг тайлаагүй тийм тайлагчшгүй одоо гаргас сансар өгтөргөө байдаг шүү дээ. Ер нь хүүхдүүд ингэдэг шүү дээ. Өөрийнхөө одоо тухайн зүйлийн талаар олж мэдсэн тэр одоо ойлголтоос улбаалаад тухайн юмд хандах хандлага нь одоо төлөвшдөг. Тийм учраас ямар ч байсан одоо хүүхдүүдэд олгох тэр мэдлэг бол маш үнэн бодтой байх хэвээр, үнэн зөв байх хэвээр. Тэгжээж энэ хүүхэд ирээдүйд одоо боловсралтай, зөв мэдлэгтэй, баталгаатай мэдлэгтэй хүн болж төлөвшөх хэвээр. Тэгэхээр Монстр хэвлэлийн газрын хүүхдийн номын Жангар редакц Шинэ дэлхий телевиз хамтран бүтээв.